одоо энэ чинь гадаад суугаа Монгол иргэнд төлбөрийг валютаар шууд гадаад руу шууд төлнө гэж байна. А энэ чинь одоо юу гэж яа ойлгож байна гэхээр одоо МСС-ийн од жаргал мэтийн нөхдүүд манай Эрдэнэс тавнолхойг одоо шивхаа компанид барьцаалчаад өөрсдийнхөө өөрийг төлчөөд өөрсдөө ингээ гадаад гараад ингээ төлбөрөө яачаад тэгээд энэ чинээсээ янгуут тэр одоо шивхаа компанид л одоо тэр од жаргал мэтийн гадаад байгаа судал одоо юу гэнэх гээд юм шүү дээ одоо нэг ясны төлбөрийн гадаад байгаа шууд валютаар төлнө гэж. Одоо энэ бол тэгж л ойлгож байгаа гэрээ. Одоо ерөөсө тодорхой тооны цөөхөд ус бол өөрсдөө хөрөлдөлбөрийг одоо Эрдэнэс тавнолхой юугаар барьцаалж төлчөөд хамгийн гол нь Эрдэнэс тавнолхой барьцаалаад гадаадын одоо шинхэ компанич гэсэн гадаадын банк санхүүгийн байгууллагуудаас зээл авч болно гэж байна. Аа тэгээд нөгөө гадаадын банк санхүүжүүлэгч байгууллагат нь шууд одоо Монгол Улсын засгийн газар саадгүй шилжүүлнэ гэж. Монгол Улсын засгийн газар Эрдэнэс тавнолхойг тийм Монгол Улсын засгийн газарч мэдэх, Монгол Улсад мэдэх нь юу ч байхгүй. Ерөөсөн энэ гэрээ ингээл яалаа гэхэд болоод батлагдлаа. Гэхдээ бол Монгол Улс бол одоо ерөөсөн мэдлэл байхгүй. Монгол Улс тоторх Монгол Улс бий болох гэдэг байхгүй.